За 24 хүн орж ирсэн. Би 23-ыг нь бол дэмжиж байна. Яг хөө жижиг сажиг юм байна. Тэр бүгдийг одоо 100% тэнцвэрлэж гэж байх. А энэ Америктэр бол би эргэлзэж байна. Манай ухаантай дарга нар эргэж харна үсттэй юм а. Тий, төрийн албанд 3 жил ажилласныгаа орон тооны ус зөвлөхөр ажилласныгаа төрийн албанд ажилласан гэж тооцож байгаа бол тэгдэггүй ма. Ер нь бол энэ Монголын төр тогтсон жишг жаяг дүрм журм хуулийг ингэж зөрчиж болохгүй. Үсэн ингээ бууралтсан хүмүүс одоо маш их ажлын дадлага туршлагатай болсон хүмүүс явж байгаа байхгүй. Тэгэхэд зүгээр нэг хэлмэл нэг 200-ын дарга далдгамдаг палтгаддаг нэг ийм юмар явуу гэж байхгүй. Америкийн нэг цус шүү. Америкийн нэг цус шүү. Энэ дээр бол Монгол төрийн бодлогыг зөв гаргах гэж тэр ерөнхийлөгчтэй хэлээрээ тэр хөрсөлттэй хэл тэр оёрдөндөө хэл. Би энэний чинь дэмжиж чадахгүй. Энэ чинь маш буруу юм болно. Бид нар мянганы сордын сангаар бид нар үед бас нэлээд юм хийжсэн. Дараа хоёр дахь компакт гэдэг нэг юм явж байгаа даа явж байгааг мэдэхгүй байна. Энэ бол манай стратегийн түншээ. Ийм юм хийж болохгүй. Энэ дээрээ та нар анхаар. Би 3 юм захий. Иргэдтэй иргэдэгийн номер 1 тавьж хандаарай. Та нар минь хоёр дагаарт нь манай нэг жоохон цөөхөн компаниудын уул уурхаан бус экспортыг дэмжихэд анхаарч өгөөрэй. Гурав дахь нь Монгол зөв одоо хөрөгөхөд бас анхаараарай. За та нар хийхгүй байх тэгтээ хийчих бас магадгүй нэг өхрийн эвэр дөрөг хэр 1000 өхрийн эвэр дөрөг гэдэг өмнөх нөхдөд чинь тамхи амны тамхинаас эхлээд хар тамхины хэрэгт их орооцолдсон. Ерөөсөн манай гадаадын энэ байгууллагын энэ төлөөлөгчдийн газрууд эдрийг бол ийм юмар аймаар ингээ нэрийн унгаасан шүү. Та нар битээ тиймд оролцоорой би та нар хүсэж байна. Нэг компани юм уу нэг сайдын нэг даргын төлөөлөгч битгий ажиллаараа. Энэ маш буруу. Энэ Монголын Монгол улсаа төлөөлж энэ ард түмэндээ төлөөлж одоо зөв зөвтэй тэр улстайгаа зөв харилцах, тэдний хөрөнгө оруулалтыг татах, өөрснийгөө зөв ойлгуулах энэ одоо ажилдаа их амжилт гаргаарай. Амжилт хүсье бүгдээр нь баярлалаа.